Where you have the date stamped? Here? Here. Great. The next copy. Your Excellency, Mr. Minister, Mrs. Resident Representative, dear colleagues. Today is an important milestone in the history of cooperation between European Union and Mongolia, which has been intensifying since the establishment of the diplomatic relations between in 1989. Өнөөдөр Монгол улс Европын хамтаа хооронд хамтын ажиллагаа, харилцан хамтын ажиллагааны хувьд маш чухал одоо өдөр тохиож байна. Учир нь юу гэхээр 1989 онд бид нар дипломат харилцаа тогтоосноос хойш маш одоо томоохон одоо чухал арга хэмжээ болох гэж байна одоо. These bilateral relations have been even further intensifying since the European Union opened its delegation here in Ulaanbaatar. Бидний харилцан хамтын ажиллагаа Европын холбоо өөрийн төлөөлөгчийн газар буюу ECHA сайдын яамаа 2018 онд Улаанбаатар хотноо нээснээр улам бүр эрчимдсэн. The launch of the first ever direct budget support operation is the result of intense consultations and very enhanced cooperation between the Ministry of Labor, Ministry and Social Protection, Ministry of Finance and the European Union team. За, Европын холбоо анх удаа Монгол улсад төсвийн дэмжлэг олох гэж байна. Энэ бол сангийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болон төлөөлөгчийн газрын баг хамт олны хичээл зүтгэлийн одоо үр дүн юм аа. And I would like to take this opportunity to thank all the participants to this effort for their sustainable and dedicated contribution. Тийм ч учраас би өнөөдөр энэ хүү одоо төсвийн дэмжлэгийг одоо бодит болгож чадсан баг хамт олонд одоо төлөөрийн хөдөлмөр төсвөр зөвчөөрчөнд талархал илэрхийлмээр байна. As many of you, and particularly the Mongolian colleagues, might recall, the commitment was made in 2018 when the European Commissioner at that time visited Mongolia. За тэгээд төсвийн дэмжлэг олох энэ асуудал бол анх бол 2018 онд Европын комиссийн хөгжлийн хамтын ажиллагаа хариуцсан комиссар буюу сайдыг Монгол улсад ажиллах үеэр бол өндөгдсөн. Budget support is central to our international cooperation and it involves direct financial transfers and I would like to underline transfers and not loans to the national treasury of partner countries engaging in sustainable development reform. За төсвийн ерөнхийдөө дэмжлэг гэдэг маань бол манай Европын холбооны хөгжлийн хамтын ажиллагааны нэг арга хэрэгсэл гэж арга хэрэгсэл бөгөөд энэ төсвийн дэмжлэг гэдэг нь бол ямар нэгэн байдлаар зээл биш харин буцалтгүй тусламж гэдэг юм бол онцлон хэлмээр байна. Буцалтгүй тусламж хэлбэр бэлдрээр тухайн одоо түнш орны төсөв рүү бол шууд одоо шилжүүлэг маягаар ордог. These transfers are conditional only to the policy dialogue, performance management and capacity building. За тэгээд энэ хүү буцалтгүй тусламжийн үндсэн одоо шалгуур үзүүлэлт одоо бол мэдээж хэрэг юу та нээлттэй ил тод одоо яриа хэлсээр чадах бэхжүүлсэн байдал гэх мэт одоо үзүүлэлт одоо шалгуурын үндсэн дээр явагддаг.
Budget support favors actually a true partnership because our relationship is a relationship among equals. Төсвийн дэмжлэг нь бодит түншлэлд суурилж доктортой хөгжлийн зорилтод хүрэх шинжлэх энэ явцыг болоод дэмждэг юм аа. We accompany your reform programs towards achieving sustainable development goals through a balanced and open policy dialogue and reward performance when results are met. Иймхүү энэ зорилтуудад хүрэх үйл явцыг тэнцвэртэй нээлттэй бодлогын яриа хэлцээр хийх замаар дэмжин үр дүнд хүрсэн тохиолдолд нэмэлт дэмжлэг санхүүжилтийг олгодог. Budget support also fosters ownership of development policies and reforms. It relies on transparency, mutual respect, accountability, performance and risk management with the aim of increasing the effectiveness of our development cooperation. За тэгээд төсвийн дэмжлэг нь хөгжлийн бодлого, шинжлэл түлхэц боловтуудыг ил тод байдал хариуцлага, гүйцэтгэл, эрслийн менежментэд тулгуурлан бидний хөгжлийн хамтын ажиллагааны үр дүнг улам бүр одоо сайжруулах зорилготой юм аа. This grant will support government of Mongolia to implement reforms notably in the areas of employment policy and public finance management sectors including tax reforms. Энэ боцлтууд тусламжийн одоо үрдүнд бол Монгол улсын төрөөс хөдөлмөр эрхлэлтийн талаар баримтлах бодлого, төсөв санхүүгийн удирдлага, түүний дотор татгын шинжилгээ зэрэгт болоод дэмжлэг үзүүлэх болно. It will help also to improve skills for employability, to promote decent work and formal employment, to mobilize domestic resources, to increase spending effectiveness and also to strengthen state and non-state actors' ability and capability to oversee the public finance management. Түүнчлэн энэхүү боцлууд тусламжийн үр дүнд бол хөдөлмөрийн чанарыг дээшлүүлэх, зохистой хөдөлмөр эрхлэл, дотоодын нөөц ашиглалт, төрийн болон төрийн бус байгууллагуудын төсөв санхүүгийн удирдлага тавих хяналтыг бэхжүүлэх юм а. Over the next 4 years, the European Union will disburse a grant of 43 million euros. And as a part of the program, European Union will be partnering with the United Nations Development Program, United Nations Food and Agricultural Organizations, International Labour Organization, and the United Nations Industrial Development Organizations to deliver a 7.4 million euros technical assistance project. Өнөөдөр энэ хүү хэлцээр гарын үсэг зурснаар Европын холбооноос боцлуу тусламжаар 43 сая евро бол төсвийн дэмжлэг болгон олгох бөгөөд үүнийг одоо зэрэгцээ 7.8 сая евроог бодлогын арга хэмжээг дэмжих одоо техникийн туслацааны төслийг нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага, олон улсын хөтөлбөрийн байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын үйлдвэр хөгжлийн байгууллагаар дамжуулан одоо хэрэгжүүлэх юм а. It will focus on transparency and oversight of the budget as well as employment creation in the non-mining sectors for youth and for persons with disabilities. За сайн хэлсэн дурдсан техник туслацааны төсөл нь бол үндсэндээ төсөл санхүүгийн ил тод байдал уул уурхагаас бусад салбарт одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилготой байх болно. The first disbursement of 16 million euros, which is equivalent of 49 billion Tugriks in the coming period, will provide an important stimulus to the government to address the economic consequences of the COVID-19 crisis. Хамгийн ихний ээлжинд манайхаас одоо Европын холбооноос шилжүүлэх гэж байгаа 16 сая евро буюу 49 тэрбум төгрөгийн төгрөгийн шилжүүлгэнд болоод шилжүүлгэн үндсэндээ Монгол Улсын засгийн газраас коронавирусын эсрэг авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийг дэмжих нийгмийн эдийн засгийг үзүүлж буй нөлөөг бууруулах одоо чиглэлд байх болно. We have decided to increase the amount of the first disbursement and we are working hard to make it happen concretely as soon as possible. За тэгэл энэ ихний шатны санхүүжилтийг бол бид аль болох түргэн хугацаанд бол шийдвэрлэхээр ажиллаж байна. As you are aware, the restrictive measures to prevent the spread of COVID-19 are having very difficult economic consequences. За та бүхэн мэдж байгаа коронавирустай холбоотойгоор улс орны эдийн засаг одоо хаасайгүй те маш одоо сөрөг нөлөөнд бол авчиж байна. Many businesses have slowed down their operations and have faced significant decrease in their revenues. That has led to laying off their employees. Тэр дундаа зарим бизнесүүд зогсон байдалд орж байна, удаашрч байна, үйл ажиллагаагаа зогсоож байна. Мөн одоо ажилтан албан хаагчтай болоод бас самбагтах энэ одоо үзэгдлүүд гарч байна. Support to micro, small and medium enterprises is needed more than ever.
not only in terms of advisory services, but also in terms of supporting with soft loans that can help them recover and contribute to employment creation. Тийм ч учраас бичил жижиг дунд үйлдвэрлэлийг бол дэмжих бол яралтай шаардлагатай байна. Тэдгээрийн одоо ажлын байрыг хадгалж өгдөг мөн одоо бизнесийг одоо нөхөн сэргээх энэ үйл ажиллагаанд бол дэмжлэг үзүүлнэ. And that's why we would like to announce, Mr. Minister, that we will continue our support for the small and medium-sized enterprises together with our partners from the European Bank for Reconstruction and Development. За тийм учраас би бас энэ тохиолдлыг энэ завшааныг ашиглаад Европын сэргийн босгол төгжрийн банктай хамтарсан одоо жижиг дунд үйлдвэрлэх дэмжих төслөө болоод үргэлжлүүлэн одоо хоёр дахь шатын одоо үргэлжлүүлэн одоо хэрэгжүүлэх болсон тухайгаа эрхэмсэг сайд танд бас одоо Монголын ард түмэн та бүхэнд бас хэлмээр байна. We are working now on the next phase of the project we have together with the European Bank for Reconstruction and Development to continue with the second phase of the project worth of 11 million euros. Энэхүү одоо хоёр дахь шатны төсөл нь олоо нийтдээ 11 сая евроны олоо төсөвтэй байна. And this project will be focusing on the sustainability of the current project activities with greater focus on minimizing the long-term impact of the COVID-19 related economic slowdowns, particularly in the small and medium-sized enterprises area. За тэгээд энэ одоо 11 сая евронд бол мэдээж хэрэг өмнөх одоо төслийг бол урт хугацаанд нь те тууштайгаар одоо хэрэгжихэд бол дэмжлэг болохоос гадна үндсэн одоо зорилго бол жижиг дунд үйлдвэрлэлийг одоо үйлдвэрлэлд дэмжлэг олгож коронавирусаас одоо бол болж байгаа энэ бүх нөлөөг аль болох те урт хугацаанд нь багасгах юм зорилготой байх юм аа. In these days most probably you all have heard and debated or discussed about another very hot issue. За тэгээд сүүлийн хугацаанд бол та бүхэн мэдж байгаа ах маш одоо нөгөө төхний үүтэ халуун нэг сэдв байгаа. And the issue was about the listing by the European Union, listing of Mongolia as a high risk third country by the European Union. За энэ нөгөө халуун сэдв бол мэдээж хэрэг та бүхний мэдж байгаа. Монгол улс Европын холбооны зүгээс одоо өндөр өрсөлттэй 3 дахь орнуудын жагсаалтанд орсон энэ асуудал байгаа. I would like to say that this is a legal obligation by the European Union to harmonize its list with the FATF and has nothing to do with the finance or fiscal policy or foreign policy of Mongolia. It's an issue that has to be done because it's our legal obligation to do so. За тэгээд миний зүгээс Европын холбооны төлөөлж байгаа хүний хувьд ямар нэгэн байдлаар Монгол улсын одоо засгийн газрын бодлого, Монгол улсын одоо санхүү эзийн засгийн чиглэлээр явуулж байгаа бодлого, гадаад харилцааны бодлого эдгээртээ огтын одоо хамааралгүйгээр Европын холбоо өөрийн одоо хуулиар хүлээсэн үүргийнхэн дагуу ФАТФ-ийн жагсаалтанд байгаа улс орнуудыг өөрийн одоо жагсаалтанд оруулахаас өөр аргагүй байдгаа. Тийм ч учраас оруулсан гэдгийг энд хэлмээр байна. I have repeated in many interviews that the listing process does not affect European Union humanitarian assistance, it does not affect the European Union development policy or provision of grants, it does not affect the procurement, it does not affect the budget support, or does not hinder the legitimate trade flows. За би хит хитэн одоо хэвлэл нийтлэлд бол ярьцлага өгсөн. Эдгээр олол нөгөө тэн ярьцлагатай бол хит хитэн удаа бас тавтаж хэлсэн. Энэхүү жагсаалтанд орсноор Монгол улсын хувьд те Европын холбооны зүгээс үзүүлэг хүмүүнлэгийн тусламж хамтын одоо хөгжлийн хамтын ажиллагааны дэмжлэг одоо худалдаа бүх одоо эдгээр зүйлсүүд бол ямар нэгэн нөлөө байхгүй. And let me emphasize again that the listing does not entail any type of punitive measures, sanctions or restrictions to the legitimate trade relations. За тэгээд ямар нэгэн байдлаар те ямар нэгэн хориг арга хэмжээ хязгаарлалт тавигдахгүй гэдгийг дахин нотлон хэлье. And I believe that the most concrete proof that the European Union projects and programs will continue is the fact that today, together with the Minister of Finance, we signed the financing agreement for the direct budget support operations. За тэгээд Европын холбооноос Монгол улсад үзүүлэх дэмжлэг бидний харилцаа хамтын ажиллагаа улам бүр сайшаа эрчимжин одоо хөгжин гэдгийг бас нэгэн нотлохоо болол өнөөдрийн бидний зурсан хилцээр юм аа. So let me conclude once again by reiterating that the European Union stands ready to support Mongolia in these difficult moments to address the short-term crisis and to release the EU grant aid for COVID-19 emergency relief as soon as possible.
За тэгээд эцэст нь хэлэхэд Европын холбоо Монгол улсад одоо Монгол улсын одоо хөгжлийн хөгжилт бол дэмжлэг одоо туслацаагаар үргэлжлүүлэн олонуд өгөх болно. А тэгээд коронавирустай холбоотой энэ одоо онцгой нөхцөл байдал тий байдалтай бол тэмцэхэд зориулсан тусламж дэмжлэгээ бол маш ойрын хугацаанд нэн даруй болоодны шилжүүлэхээр бол ажиллаж байна гэдгийг дахин хэлье. And also to reiterate that actually our aim here in Mongolia is to help more, not less. Тэгээд бас та бүхэнд хэлэхэдээ бидний Европын холбоо бол Монгол улсад илүү хийг л одоо илүү ихээр туслалж дэмжиж гэж хүсгээс үү штэ. Энд хамтын ажиллагаагаа багасгах, дэмжлэгээ багасгах гэсэн тийм бол санаа бол өгт юм байхгүй. Thank you very much. Баярлалаа. За энэ өмнө улсын төсвийн төсвүүдээр дэмжлэг олгож 50.8 сая еврогийн буцалтгүй тусламжийн гэрээндээр гар хэсэг зурсан тул талархаж байна. Ингээ Европын холбооны бас Монгол төсвийн хэсэг байна. За зөвхөн шүүд мен талархаж илэрхийлж байгаагаа илэрхийлье. За мэдээж энэ коронавирусын цар тахал улс орнуудад нөлөөлж байна. Эдийн засагт нь нөлөөлж байна. Ард иргэдийн амьдралд нөлөөлж байгаа. Энэ цаг мөчид Монгол улсад Европын холбоо одоо гараар сунгаж одоо төсвүүдээр дэмжлэг болгож байгааг чин сэтгэлээсээ талархаж байгаагаа засгийн газрын өмнөөс талархаж илэрхийлж байгаагаа Европын холбоо тавтай одоо илэрхийлж байна. За өнөөдөр бас одоо нэлээд сайн мэдээтэй өдрүүд байгаа. Тав мэдх юм бол Монгол улсын төсөв бол ил тод байдлын индексээр бол даруй 15 орноор урагшиж дэлхийд 46-д ордог болсон. Иргэдийн төсөвгээ төсвөө ил тод байлгах төсвийнхөө татвар төлөгчдийнхөө төлж байгаа татврын хөрөнгийг үр дүнтэй зүйл зарцуулах чиглэлээр төсвийн сахилгын хатыг сайжруулах чиглэлээр бас энэ Монгол Улсын Засгийн Газар за сангийн ам бас баггүй ажил хийсэн. Ингээд энэ төсөв дээр нь олон улсын байгууллагууд дэмжлэг болгож мөнгө олгодог болж байгаа энэ зүйлд бол бас их баярлж байгаа. Ягаад гэвэл Монгол Улсын төсөв дээр олон улсын одоо банк санхүүгийн байгууллагууд олон улсын байгууллагууд бас итгэж байгааг бол харуулж байгаа. За дээр нь Монгол улсыг одоо өндөр эрсдэлтэй орны тоонд одоо нэ фатвин саарл жагсаалттай холбоотойгоор одоо оруулах одоо Европын холбооноос мэдэгдсэн байсан энэ үед энэ гэрээ байгуулж байгаа нь үндсэндээ одоо бидний хоорондын үйл ажиллагаанд бол одоо цаашдаа хэрхэн хилжиж байгаагаа илэрхийлсэн ийм чухал арга хэмжээ гэж үзэж байгаа. За дээр нь саарл жагсаалтаас гарах чиглэлээр бас ажлын хэсгийг засгийн газар бас байгуулсан энэ ажлын хэсгийн бүрээ ахлаад ажиллаж байгаа. Ингээд өчигдөр бас ФАТВАС бид нар нөгөө Монгол улсыг саарл жагсаалтанд оруулсан 6 арга хэмжээ байсан. Энэ 6 арга хэмжээгээ бид нар бүгднгийн 100% бүрэн одоо хамгаалалтыг хийж дууссан. За энэ Монгол улс 6 арга хэмжээг бүрэн хэмжээнд хамгаалсан гэдэг одоо тайлангаа өчигдөр бол ФАТВАС Монголын засгийн газарт бол ирүүлсэн. Ингээд энэ өдөр бас энэ гэрээн дээр гар хэсэг сурж байгаадаг бэлгшээж байна. Бид нар энэ Европын холбооны ард иргэдийн төсөн татвараас хуримтлагдж байгаа энэ мөнгийг зөв зохистой зөвд нь ялангуяа коронавирусыг энэ тэмцэж байгаа энэ тэмцэлтэй холбоотой за мөн төс санхүүгийнхаа бодлогыг цаашдаа тууштай үргэлжлүүлэх за хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх Монголынхаа ард иргэдийн амжиргааг дээшлүүлэх чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээнүүдтэй үр дүнтэй хариуцлагатай одоо зарцуулна гэдэг Я ингээд тав талархж байгаа хэрэгтэй яа. Баярлалаа. За, баярлалаа. Одоо нэг бодлын зураг авах болно гэж ойлж байна.